Улсын хурлын дарга ил бус чуулганы нэгэн хуралдааныг зарлан хурдлах тухай захирамж гаргасан. Энэ дагуугийн сарын 29-нд буюу маргааш улсын хурлын ил бус чуулган хуралдаар болоод байна. Ил бус чуулганы цэмийн аюулгүй ажиллагааны тухай 1994 оны конвенцэд нэгдэж орохтой холбогдуулан багц хуулийн цэцлийг соёрхон бодлохоор төлөвлөд байгаа. Тухайлбал ашигласан түлшний болон засрын идэвхт хаягдлын менежментийн аюулгүй ажиллагааны тухай 1997 оны конвенц нэгдэж орох тухай хуулийн төсөл Бага хэмжээний цөмийн материалын шинжилсэн протоколыг соёрхон батлах тухай хуулийн төсөл, цөмийн аюулгүй ажиллагааны 1994 оны конвенц нэгдэж орох тухай хуулийн төсөл болон цөмийн материалыг бичлэн хамгаалах тухай 1980 оны конвенцийн 2005 онд нэмэлт өөрчлөлт оруулах тухай протоколыг соёрхон батлах тухай хуулийн төсөл. Үндсэн хуулийн зүйн 04-р дүгнэлт зэрэг асуудлуудыг хэлцгэр болоод байна. Монгол Улсын нутаг дэвсгэр цөмийн хаягдлыг буушгах гэх мэдээлэл өнгөрсөн хугацаанд олон янзаар гарч ирсэн. Тухай бүрт нь Монгол Улсын цөмийн хаягдлыг буушгахгүй гэх мэдээллийг холбогдох албаныхан өгч байсан юм. Харин удаад Монгол Улсын цөмийн хог хаягдал бушгүй байх талаар албан ёсны хуультай болж байгаа талаар албаныхан хэлж байна. Ер нь бол Монгол Улсад цөмийн хаягдлыг буушлахгүй, дамжин өнгөрүүлэхгүй, нэвтрүүлэхгүй гэсэн бол эрх зүйн орчин бий. Энэ конвенц нэгдэж орсноор энэ цөмийн хаягдлын талбайтай асуудал дээр улам хатуу бол зохицуулт хийгдчихэнд. Тэгэхээр Монгол Улсад бол хууль эрх зүйн цөмийн хаягдал бол орж ирэхгүй гэдэг нь хатуу мэдлэгдэж байна. Нөгөө төгөр гинт ээлж бус чуулган зарлаж цөмийн хог хаягдлаа холбоотой асуудлыг хилцгэр болсон нь анхаарал татаж байгаа. Энэ талаар цөмийн энергийн комиссийн албан ёсны мэдээллийг хийж байгаа. Цөмийн хаягдлаа холбоотой хууль эрх зүйн орчинд Монгол Улс бий. 2000 онд цөмийн зэвсгээс ангид байх тухай хуульд тодорхой заасан байдаг. 2011 онд Монгол Улсын эрхлэгчийн зорилгоор цөмийн хаягдлыг Монгол Улсын газар нутагт хадгалах, буушлах, мөн дамжин өнгөрүүлэх зорилгоор тээвлэх бүх үйл ажиллагааг хуулиар хоригласан байдаг юм. Тэрсэн маань цөмийн зэвсэгтэй бүрнүүд бол байна. Тэгэхээр энэ хөрш орнууд маань явагдчих байгаа. Энэ байгууламжууд энэ үйл ажиллагаанаас хэрвээ улс болон өөрийнхөө бол хяналтыг бол өөртөө тогтоодог. За дээр нь цөмийн байгууламжид ирэх хяналтыг бол улсын атны нэг агентлаг бол чанд хяналт бас тавьдаг. Хэдийгээр тийм байлээ ч гэсэн ямар нэгэн цөмийн өсөл болохгүй гэдэг бол эрсдэл бол. Цаашид бид олон улсын конвенцэд нэгдэн орсноор цөмийн хаягдлыг Монгол Улсад хууль бусаар тээвэрлэх, дамжуулахтай холбоотой бүхэл үйл ажиллагааг хуулиар хоригдж байгаа. Улсын хуулийн дарганы захимжийн дагуу ил бус чуулганы нэгдсэн хурлаан 3-р сарын 29-ноос 4-р сарын 1-ний хүртэл үргэлжилнэ. Мөн өргөжлөн улсын хуулийн хаврын чуулганд нээлт хийх бололтой.